Сайн байна уу? Намайг Майк гэдэг. Дамансара Утама методист чуулганы пастор DMC гэдгээр хүмүүс илүү мэддэг. Бид Альфаг сүүлийн 10 жил хийж байна. Бидний олж мэдсэн зүйл бол Альфа жижиг бүлэг бол аюулгүй, дарамт шахалтгүй орчинд Христ итгэлийг хүмүүс таньж мэдэх гайхалтай арга юм аа. Би тантай 6 зүйлийг хуваалцах гэсэн юм. Эдгээр нь хэрхэн жижиг бүлгээ зочдынхоо хувьд илүү баялаг байлгах тухай юм аа. Би Ричард гих товчлыг ашиглая. Эхлээд тайван байх. Жижиг бүлгийн хүчийн хувьд та тайван бол таны зочид ч тайван байна. Та үнийг жижиг бүлгийн уулзалт бүрийн эхний 2 минутаа сэтгэл зүгээ бэлтгэснээр хийх боломжтой. Та тухайн өдрийн хилцүүлгийн сэдвээ танилцуулах, эсвэл яриа өрнүүлэх, эсвэл тоглоом юу ч бай ярих зүйлээ бэлдэж байгаарай. Хэрвээ таны тоглоом заавартай бол тэдгээр заавруудаа бэлтгээрэй. Учир нь та бүлгийн уулзалтаа өөртөө илүү итгэлтэй эхлүүлбэл та илүү тайван байх болно. Хоёрдугаарт зочдын ярьж байгаа зүйлд анхаарлаа хандуулах. Үүнийг та биеийн хилэмжээр илэрхийлж болно. Танхимын альфагийн үед та зочид руугаа хард суугаад биеийн хилэмжээ анхаарах хэрэгтэй. Та баг зэрэг урагшаа ойртоод сууж болно, ярьж буй хүн рүү харах хэрэгтэй. Мөн та гих мэд зохимжтой дуу гаргаж болно, эсвэл толгой дохиж тэмдэглэл хөтлсөн ч болно. Яг миний эхнэр шиг. Мөн та үнийг яриагаараа илэрхийлж болно. Ингэж хэлж болно шүү дээ. Танисаа ярьсан зүйлс их сонирхолтой юм. Гайхалтай ажиглалт байж байгаа. Хуваалцсан баярлаа гэх мэт. Зочдынхоо юу хэлж байгааг анхаарах хэрэгтэй. Мөн сониуч байгаараа. Хилцүүлгийн сэдвийн талаар зочид юу бодож мэдэрч байгаа талаар мэдхийг илүү хүсэн сониуч байхыг зөвлөе. Ингийн тулд асуулт асууж болно. Та Ники Гамбулгын ярьсан зүйлтэй санал нийлж байна уу? Жагаа чи яаж ийм дүгнэлт гаргав? Бидэнтэй хуваалцаач. Бусд нь юу гэж бодож байна да? Таны бүлгийн гишүүд ямар бодол сэтгэгдэлтэй байгаад сониуч байх нь чухлаа. За дараагийнх нь даруй байх. Учир нь зарим үед та хэрхэн хариулахаа мэдэхгүй асуултуудаар булуулах болно. Та ч мөн суралцсаар байгаа гэдгийг хэлээд даруй байгаарай. Юу гэж наадах чинь гайхалтай асуулт байна анхаа. Би энэ талаар юу н бодож эргэцүүлэх болно. Магадгүй дараагийн уулзалтаар би чамд ямар нэгэн хариултаа эрхийг хичээе гэх мэт даруй байгаарай. Тэдэнд та ч мөн адил тэдэнтэй суралцж байгаагаа мэдүүлээрэй. 5 дугаарт урамтай байгаарай. Та магадгүй альфадаа урт ажилтаа өдрийн дараа ирээд таны эрч хүч хүссэн шиг өндөр биш байж болох юм. Эрч хүчээ нэмэхийн тулд дуртай хоолоороо өөрийгөө цэнэглээрэй. Дуртай уух зүйлээрээ мөн цэнэгэл. Таны эрч хүч нэмэгдэх үед илүү их урам зоригтой байж чадна. Ингэх нь таныг жижиг бүлэгтэй юу болж байгаатай илүү их холбоотой байхад туслах болно. Тиймээс урамтай байх нь чухал. Хамгийн сүүлд ариун сүнс нь түшиглэх хэрэгтэй. Та үнийг ганцаараа хийхгүй. Үргэлж санах зүйл бол ариун сүнс ажиллаа хийж байгаа. Таны жижиг бүлгийн цагаарч, жижиг бүлгээс бусад цагуудад ч та үнийг ганцаараа хийгээгүй шүү дээ. Тэгэхээр эдгээр зүйлсийг та мэдлээ. Таны жижиг бүлгийн гишүүдэд зориулсан илүү баялаг сэтгэгдэл өгөх 6 зүйлс. Тайван байх, бүлгийн гишүүд юу ярихыг анхаарах, тэд юу бодож мэдэрч байгаад сониуч байгаарай. Даруй байгаарай. Урам зоригтой байгаарай. Мөн ариун сүнсэнд түшиглээрэй. Жижиг бүлгээ илүү баялаг байлгаарай гэж зөвлөе.